За, энэ манай лидер 80 сортын улаан буудай туршилтын талбай явагдаж байна. За, энэний цаана тэр хог ургамал ургасан тэрний цаана бол Union гэдэг сортын бас туршилтын талбай. Бид энийг яг нэг талбай дээр зэрэгцүүлж ижил нормоор бордож ингэж тарьж байгаа. За, өнөөдөр 6 сарын 14-ний өдөр бид өнөөдөр энэ дээр энэ хоёр талбай дээр Лигногумат 100 г, Кирово-Чепецкийн компани Агроминерал Зерновой гэдэг яг энэ ураг тариа улаан буудай авиас харваанд зориулсан нэмэлт тэжээл буюу бордоо, энэ бол дотроо азот болон микроэлементүүд нэлээд орсон ийм бодис байгаа. За, ерөнхийдөө манай талбайн байдал бол ийм байна. За, ерөнхийдөө энэ зайнууд дээр бол үндсэндээ үет ургамал хор цацах шаардлагатай. За, үет ургамлууд нэлээд гараад ирсэн мөн ганц хоёр одоо тухайлбал энэ одоо луйл гарч ирж байна. За, эдгээр цориудад бас энэ Кирово-Чепецкийн компанид үйлдвэрлэсэн энэ талбай дээр бол арбалет 0.5 литр буюу 501 га 500 грамм литр 500 мл арбалет 15 грамм Гран-пригийн өргөн навчтай эсрэг хослол, а үетний эсрэг Tiger 100 гээд Galaxy Pop Tiger 100 гэдэг ийм бодис хийх гэж байгаа. За, энэ болгоныг бид бүгд лигногуматтай нийлүүлээд одоо тарималыг дараа нь стрессээс хурдан гаргах ийм юм. Тэгээ агро минерал зерновой гэж энийг гад 2 литрээр хийнэ. За, одоо та бүхэн харж байгаа байх. Ерөнхийдөө бол таримал бол ийм байдалтай байна. За, одоо таримал бас энэ манай энэ талбай фосфор кали нэлээд бага байсан. Бид нар энд фосфор хийсэн боловч энэ одоо энэ фосфорын дутагдалд одоо илт орж байгаа нь ингээд энэ навч, ханганы навч ингээд ийм хүрэн ягаан болоод ирж байгаа. Одоо энэ бол одоо фосфорын дутагдалд манай таримал маань орсон байна гэж байгаа. Одоо тэгээ яг фосфорын нэмэлт тэжээл бас хийх шаардлагатай байна. Гэтэл манай улсад яг фосфортой навчаар фосфор бордоо одоохондоо би хайгаад олохгүй байгаа нь ийм юм байна. За, одоо энэний цаана бид нар зориуд ингэж зай үлдээсэн юм байгаа. Энд одоо хог ургамал бүр бас нэлээ ургасныг та бүхэн харж байгаа. Энэ зайнд энэнээс одоо баруун гар талд нь Юнион энэ мөн л ботолтынхаа үе шатанд явж байгаа. За, зүүн талд нь энд лидер нэг ийм сортууд байгаа маа. Тэгээ өнөөдөр ийм Арбалет Гран При Тайгер гэсэн гербицидүүдийг Агроминерал Зерновые Лигногумат гэсэн бордооны ийм хослолтой эднэрийг хийнэ. Тэгээд одоо энэ 14 хоногийн дараа та бүхэнд ямаршуухан байдлаар үйлчилсэн болохыг дэлгэрэнгүй үзүүлнэ.